хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын аян 2021 эхэллээ. 10 дахь жилдээ уламжлал болгон зохиогдж буй энэхүү аян нь хямралыг урьдчилан харж, бэлтгэлтэйгээр давн туулъя. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тогтолцоог бэхжүүлэх үрэндор 2021 оны 4-р сарын 1-ээс 30-ны өдрүүдэд зохион байгуулж байна. Олон улсын хөдөлмөрийн байгууллага 2003 оноос эхлэн 4 сарын 28-ны өдрийг хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн өдөр болгон зарласан байгаа. За энэ 2012 оноос эхлэн Монгол улсад энэ өдрийг тэмдэглэж эхэлсэн. Бидний хувьд энэ жил хямралыг урдсан харж, бэлтгэлдээ даван туулцгаая, хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн тогтолцоог бэхжүүлье гэсэн меморандумор нэгдэж байна. Бид амаргүй цаг үеийг давж байна. Бид шинэ сорилтууд тулгарч байна. Гэхдээ энэ сорилтыг давах зайлшгүй одоо шаардлага бас байна. Учир үхлээ зэрэг хөдөлмөр хийж байгаа иргэд маань, ажил олгож байгаа ажил олгогч нар маань энэ үйл ажиллагаанд хяналт тавьдаг төрийн албан хаагчид хамтдаа энэ аянд нэгдэх энэ ажилд одоо бүгд хамтран оролцсноор ажлын байрыг эрсдэлгүй болгох, нас гадна иргэдэд ажилтаа орлоготой болох томоохон зорилтыг хамтаа давна. Энэ хүрээнд ажил олгогч нар маань ажлын нөхцөл байдлыг сайжруулах, ковидын үед ажил олгогч нар маань хамгийн эрсдэл багтаагаар ажиллаа хийх ийм нөхцөлийг бүрдүүлэх шаардлага байна. Ажил хийж байгаа хүмүүс, ажилчид мөн адил өөрийнхөө эрүүл аюулгүй байдлыг хангахад тухайлан анхаарах мөн шаардлага байна. Тэрнээс гадна шаардлагатай мэдээллийг хүргэх, энэ мэдээллийг авах, энэ сувгийг бүхэлд нь бэхжүүлэх ийм нөхцөлд ус хангах ёстой. Энэ чиглэлд хөдөлмөр нийгмийн хамгааллын ам бодлогоо бас чиглэлээ зохицуултаа болгож байгаа гэдэг энэ давханд дуулгая. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн үндэсний хороноос баталсан төлөвлөгөөний дагуу үйлдвэрлэлийн осол, мэрэгжлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас жил бүр тодорхой хэмжээний төсөв зарцуулж, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн урьдчилан сэргийлэх арга хэмжээг зохион байгуулж байна. За хөдөлмөрийн эрүүл мэндийн аюулгүй ажиллагааны уламжлалт сарынхаа ажлыг бид нар энэ оны 4-р сарын 1-ээс эхлэхээр хөдөлмөр нийгмийн зөвшлийн үндэсний 3 талт хорооны шийдвэр гаргалаа. За энэ жилийн одоо хөдөлмөр нийгмийн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн сарын ажлын маань зорилт бол хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны тогтолцоог бэхжүүлэх асуудалд анхаарал хандуулъя гэж одоо бид нар шийдвэрлээд байна. Тэгэхээр хөдөлмөрийн эрүүл мэндийн аюулгүй ажиллагааны сарын ажил бол аж ахуйн нэгж байгууллага болон өөрийнхөө ажилтны аюулгүй байдлыг эрүүл ахуйн ажиллагаанд анхаарал хандуулах тэр тусмаа энэ жилийн хувьд бол хөдөлмөрийн эрүүл мэндийн аюулгүй ажиллагааны удирдлагын тогтолцоог сайжруулах энэ удирдлагын тогтолцооныхоо хүрээнд ажилтан, ажил олгогч бүх ажилтнууд ямар үүрэг хариуцлагатай байх вэ гэдэг дээр анхаарал хандуулах ийм зорилтыг одоо бид нэр төвшөлт тавиад ажиллаж байна. Тэгээ хамгийн гол зүйл бол энэ жилийн одоо нэг онцлог бол энэ коронавирусын одоо нөхцөл байдал Монгол орнд бий болчлоо. Энэ коронавирусын нөхцөл байдал хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны асуудал хажуугаар нийт ажилтан албан хаагчдын болоод одоо эрүүл ахуй аюулгүй байдлыг хангах энэ асуудал руу одоо бид төлхөө анхаарах ийм одоо онцлогтой ийм жил боллоо гэж бид нэр үзэж байна. За хөдөлмөрийн эрүүл мэндийн аюулгүй ажиллагааны уламжлалт сарын ажлын хүрээнд бол бид нар бас одоо олон ажлыг зохион байгуулахаар төлөвлөсөн. Ялангуяа ажилчдыг одоо энэ аюулгүй ажиллагааны сургалтанд хамруулах, зөвлөгөө өгөх, ажлын байрны ажиллах хөлтөн одоо зааварчлах өгөх энэ асуудал дээр бол аюулгүй ажиллагаанаас гадна коронавирус эргүүлэх асуудлыг одоо анхаараарай гэдэг бол би нийт одоо оролцогчдод нийт одоо манай энэ арга хэмжээнд үзэж байгаа бүх хүмүүс сандаж хэлье гэж ингэж бодож байна. Тэгэхээр бидний одоо хамгийн гол анхаарах асуудал бол одоо 4-р сар гарчлаа. Бүх салбарт ажил эхэлнэ. Барилгын ажил эхэлнэ. Хөдөө аж ахуйд ажил эхэлнэ. Уул уурхайд ажил эхэлнэ. Ер нь бүх одоо монголчууд одоо бид нар бол үйл ажиллагаа маань сэргэж байгаа. Энэ үед бол бидний гол анхаарах асуудал бол нэн төрөнд аюулгүй ажиллагаа, ажилтан хүний аюулгүй байдлаас анхаарал хандуулах асуудал, ажил олгогч удирдлагын зүгээс тэр тухайн хүнийг аюулгүй ажиллуулахад чиглэсэн заавар зөвлөгөө өгөх, сургалтанд хамруулах, цаг үеийн одоо хамгаалах хэрэгслээр бүрэн хангах, цаг үеийн одоо явуулж байгаа бодлогод нийцсэн арга хэмжээг зохион байгуулах гэдэг олон асуудал та нөхдүүдийг бодтойгоор анхаарасаа гэж ингэж хүсэж байна. Өнгөрсөн оны жилийн эцсийн байдлаар үйлдвэрлэлийн осол, мэрэгжлээс шалтгаалсан өвчний даатгалд 1,556,000 хүн хамрагдсан. Жил бүр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын ажил манай оронд яар явагддаг юм боломжтой. Тэгэхээр юуны өмнө одоо энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын аяныг улсын хэмжээнд хамтран зохион байгуулдаг нийгмийн түншүүд, төр болон ажил олгогчдийн төлөөлөлдөл Монголын үйлдвэрчний хөдөлмөрийн холбооны өмнөөс бол бас одоо мэдчилгээ дэвшүүлж, энэ онд бол бас
онцгой нөхцөлд бол илүү идэвхтэй хамтран ажиллахыг одоо хамтран ажиллах ийм одоо сандыг төвшүүлж байна. Эрүүл аюулгүйгээр ажлын байрыг зохион байгуулах замаар хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалъя. А нөгөө талаасаа эдийн засгийн аврыг гэдэг энэ эренбэр үл одоо нийгмийн түншлэлийн гурван тал төр ажил олох чид үйлдвэрч нэвлүүд бүх шатндаа бүх аймаг нийслэл салбарын хэмжээнд бол одоо хамтарч ажиллая гэдэг ийм одоо зорилгыг төвшүүлж байгаа. За ер нь бол олон улсын хөдөлмөрийн байгууллага маань бол энэ ковидын хүнд сөрөг нөлөөллийг даван туулахад бол нийгмийн түншлэлийн механизмыг илүү идэвхтэй ажилуулах хэрэгтэй гэдэг энэ талаас нь бол одоо зөвлөмж өгч байгаа. Энэ одоо ковидын сөрөг нөлөөллийг даван туулахын тулд ажлын байрыг хадгалахын тулд хүн амынхаа одоо ажил эрхэлж байгаа гэсгийн орлогын доктортой байлгахын тулд за нөгөө талаасаа энэ орлого олох ажил хөдөлмөр эрхлэх нөхцөлийг хөдөлмөрийн талбарт одоо зөв зохион байгуулах замаар эрүүл аюулгүй нөхцөлийг хангах асуудал бол онцгой чухал юм а гэдгийг одоо шинжилж болгож байгаа. Тийм учраас ажлын байрыг стрессгүйгээр зохион байгуулах асуудалд бол илүү анхаарал хандуулахад үйлдвэрчний эвлүүлж бүх шатны даавал одоо үйл ажиллагаа явуулна гэдэг ийм чиглэлийг бол гаргасан байгаа. Ингээд одоо энэ сарын ажлын төгсгөл 4 сарын 28-нд бол ер нь ослыг теглэх алсын хараанд төр ажил олгогчид илүү идэвхтэй одоо нэгдцгээ гэдэг одоо ийм одоо уриан даруул захам үндэсний хэмжээний одоо чуулга уулзалтыг бол одоо бид хийхээр одоо төлөвлөж байгаа. Үндэсний статистикийн хурааноос гаргасан мэдээгээр 2020 онд мэрэгчлээс шалтгаалсан өвчний улмаас 2979 хүний хөдөлмөрийн чадвар алдсан нь өмнөх оноос 2.5 хувиар буурсан үзүүлэлттэй байна. За та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгай. Өнөөдөр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын аян эхэлж байна. За энэ удаагийн сарын аян бол 10 дахь жилийн сарын аян болж байна. Нодлонгийн болон энэ жилийн сарын аянууд бол улс орнд одоо ерөтийн дэлхийг одоо хамрсан цар тахлын холбогдуулаад бол одоо онлайн хэлбэрээр явж байгаа. Кисэг хэдий ч гэсэн бид хэд одоо аль болох аж ахуй нэгжүүдтэй энэ сарын аяны ач холбогдол, сарын аяныхаа урайлга, за хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн талаарх ойлголтоо дэмжлүүлэх тал дээр бид нар холбогдох байгууллага болон дотооддоо бас ажлын төвлөгөө гаргаад ажиллаж байна. Манай байгууллага бол урдсан сэргийлэх талаар бол төлхөө ажиллаж явж байгаа. Хяналт шалгалтын ажлуудыг бол аль болох хяналт шалгалтын ажилласаа зайлсхийж урдсан сэргийлэх зөвлөн туслах чиглэлээр бол төлхөө анхаарч ажиллаж байгаа. За төр засгийн бодлогочсон тийм байгаа. Ихэнх аж ахуй нэгжүүд одоо эдийн засгийн хүндрэлт орсон санхүүгийн бэрхшээлтэй энэ үед бол торгож шийдэх үйл ажиллагаагийн зогсоно гэхээсээ илүү ойлголцож бас хөдөлмөрийн аюулгүй байдлын талаар ухуулаг сурчилгаа хийж ач холбогдлын бас таниулах тал дээр бол төлхөө ажиллаж явж байгаа. Яг өнөөдрийн байдлаар 2021 он гараад өнөөдрийн байдлаар бол манад бас 49 ослт бүртгэгдсэн байна. Энэ тоо мэдээ юу хэлээд байна гэх юм бол бид нар бол хэдий одоо бас хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн талаар одоо төрөл бүрийн сургалт явуулдаг, хяналт шалгалтаа явуулдаг энэ сарын аян одоо 10 дахь жилдээ явж байгаа ч гэсэн энэ ослын тоо бол буурахгүй байна. Тэгэхээр одоо ганц төрийн байгууллага биш, за аж ахуйн нэгжүүд бас энэ дээр бас санаачлагтай ажиллаж бас Монгол хүнийхээ эрүүл аюулгүй байдлыг ажиллах нөхцөлийг бүрдүүлж хөдөлмөрийн аюулгүй байдал дээр анхаарч ажиллах цаг нь бол болсон. Жилдээ бол 2000 гаруй аж ахуй нэгжүүдийн хяналт шалгалт хийж байгаа. Энэ 2000 гаруй аж ахуй нэгжүүдийн хяналт шалгалт хийхлээр нийтлэг одоо асуудал зөрчилдөх юм бол одоо аж ахуй нэгжүүдийн 42% нь л ажлын байрны эрсдлийн үнэлгээ хийсэн баг жишээтэй. Эрсдлийн үнэлгээ хийхгүй байна гэхэлэр хаана эрсдэл үүсэж болох вэ? Хаана одоо хөдөлмөрийн аюулгүй байдал зөрчигдөж болохоор магадлал байна? Хаан одоо хүний аймнаас эрүүл мэнд хохирч болохоор байна гэдгийг тодорхойлж чадахгүй нь гэсэн үг. Тийм учраас манайх энэ 2021 оны ажлын төвлөгөөнд бол манайх хяналт шалгалтаар оцсон аж ахуй нэгжүүдэд болгондоо эрсдлийн үнэлгээ хийлгэх, тэнд талаар зөвлөгөө өгөх, цааварчилгаа өгөх, эрсдлийн үнэлгээний ойлголтыг одоо бэхжүүлэх талаар ажиллахаар одоо бид нар энэ жилийн төвлөгөөндөө тусгасан байгаа. Үйлдвэрлэлийн осол мэрэгчлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас 7400 гаруй даатгуулагчдад нийт 31.5 тэрбум төгрөгийг 2020 онд зарцуулсан нь нийгмийн даатгалын сангийн зарлагын 2% эзэлж байна. Манай хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл мэндийн төв, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэх үндэсний хороо, за Монголын үйлдвэрчний эвлэл, ажил олгогчдын холбоо, за
гэсэн төлөөллөлтөд хамтарч бас энэ сарын аяныг бас сүүлийн жилүүдэд амжилттай зохион байгуулж байна. Ажлын байрн дээр аюул осоос өрссөн сэргийлэх, хөдөлмөрийн аюулгүйг эрэлхэх хууль тогтоомжийг сурчлах чиглэлээр бас ажил олгогчныг, ажилтан албан хаагчдыг бас сонь гэрхлэх чиглэлээр бас үйл ажиллагаа явуулж байна. Тухайлбал ажлын байрн дээр тоосны өртөлтөөс хэрхэн сэргийлэх вэ? Симпозиум явуулах гэж байна цахим хэлбэрээр. Эрүүл аюулгүй ажлын байрыг эрхэмлэгч байгууллагын жил бүр тогтмол улсын хэмжээнд аж ахуй нэгж байгууллагуудыг ангилж шалгаруулж хөдөлмөрийн нэгэн болон сайдын нэрэмжит чангалыг гардуулж ирсэн энэ үйл ажиллагаа явагдана. За аймаг нийслэл дүүргийн хөдөлмөрийн аюулгүйд эрүүл ахуйн хариуцсан мэрэгчлүүдийг чадварцуулах цахим сургалцыг хөдөлмөрийн эрүүл мэндийн чиглэлээр зохион байгуулах гэж байна. 9 дүүргийн жижиг дунд үйлдвэрлэх эрхлэгчнээс зориулсан хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй ажиллагаа гэсэн бас цахим сургалтыг зохион байгуулах гэж байна. COVID-19 халдвартай холбогдлоо энэ гэр бүлийг хэрхэн халдвараас хамгаалах уу, ажлын байрн дээр халдвар хамгаалалтыг хэрхэн сайжруулж эрүүл аюулгүй орчны бий болох уу чиглэлээр цахим хэлбэрээр эрүүл мэдээллийн байгууллагуудтай хамтарж Монгол улсын хэмжээнд хөдөлмөрийн аюулгүйг эрэлхэх салбар зөвлөлүүд, аймаг дүүрэг нийслэлийн, за яамдуудын салбар зөвлөлүүд, хөдөлмөрийн нийгэм хамгааллын яам маань хөдөлмөрийн аюулгүйг эрэлхэх үндэсний хороо хөдөлмөрийн аюулгүйг эрэлхэх төлөөллөлүүд маань хамтарч цахим хэлбэрээр ингээд энэчлийн сарын аян маань онцлогтой болж байна. Ажлын байрны хөдөлмөрийн аюулгүй байдал, хууль тогтоомжийг сурчлах, үйлдвэрлэлийн хосол, мэржлийн салгалт хүчнээс сөрсөн сэргийлэх, за ажлын байрны халдвар хамгааллыг сайжруулах зорилготой. Жил бүрийн 4 сарын 1-нд энэ аяныг нээж одоо бүх төлөөллөлүүд ингээд үйл ажиллагаа явуулдгаараа онцлог юм аа. Бид сорилтыг хамтаад авч чадна. Сорилт бидний хувьд бас зарим шинэ туршлагуудыг бий болгож байна. Энэ туршлага маань цааш цаашдаа бидний тулгуурлах бусад сорилт хийжсэн давах арга замыг тодорхойлно гэдэгт бол бүрэн итгэлтэй байна. Ажил олгогч нартаа, ажилчтай, ажилчдыг дэмжиж ажилладаг мэрэгжлийн одоо шин зөвлөхүүдэд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын аянд нэгдэж хариуцлага оролцохыг хүсэж байна. Ажилтнаасаа эхлээд эзнээ хүртэл аж ахуй нэгж байгууллагын удирдлага, төр засгийн бүх шатны байгууллагуудад анхаарал хандуулж энэ ажлыг амжилттай болгохын тулд оролцохыг та нартаас уриалж байна. Ажлын байрн дээр COVID-19 халдвараас хамгаалж эрүүл аюулгүй орчныг бий болгохын тулд ажилтан хүн болгон, ажил олгогч нар болгон төр хувийн өмчлөгийг бүх аж ахуй нэгжүүд итгэхийн манлайлан ажиллахыг урилж байна. Аймаг нийслэл салбарын бүх төвчний хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зөвлөлийн гишүүд та бүхэнд энэ чиглэлээр илүү идэвхтэй Монголын үйлдвэрчний эвлэрлүүдийн бүх шатны байгууллагуудаа хамтран ажиллахыг хүсье. Монгол хүний бас аюулгүй орчинд ажиллах, амьдрах нөхцөлийг хангуулж үйлдвэрлэлийн хослоос урдсан сэргийлэх чадамж зөвлөх болно гэдгийг бас цохон тэмдэглэмээр байна. Тэгээд та бүхэндээ ажлын амжилт хүсье. Өмнө таны амь нас, эрүүл мэнд, өрх гринтэн аз жаргал төдийгүй албан байгууллагын үнд баялаг хөгжлийн хөшүүрэг билээ. Ажил олгогч та бүгдээ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн тогтолцоог бэхжүүлэн, эрүүл аюулгүй ажлын байрыг бий болгоход хамтран ажиллахыг уриалж байна.